Дархан улс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эрдэнэт иргэний танхимын нээлттэй хилцүүлэх үеэр гарсан иргэдийн сан шүүмжлэлийн мөрөөр ажилласны дараагаар Дархан хотын доторх хүний гараар зөөх боломжгүй бетонны хог хаягдлыг ойрын хугацаанд зөөж зайлуулах шийдвэрийг гаргасан. Хотын дотор нийтдээ 120 гаруй цэгт бетонны хог хаягдал байгаа судалгааг аймгийн захиргаачийн албанаас гаргасан юм. За аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас Дархны дулааны сүлж авцад компани Дархан төмөрлөгийн үйлдвэрт хүсэлт тавьж том машин өргөгч кран шатхууны асуудлыг шийдвэрлэсний үндсэндэр Дархан хотын доторх хүний гараар зөөх боломжгүй бетонны хог хаягдлыг зөөж зайлуулах ажил эхэлсэн байна. Энэ ажлыг аймгийн захиргаачийн алба нийтийн аж ахуйн үйлчилгээний газраас хариуцсан энэ сарын 2021 өдрүүдэд зохион байгуулах юм а. Одоо энэ аймгийн хэмжээнд авсан судалгааг хараад үзэхэд бол 129 цэг дээр бетонны хог хаягдал байна гэж байгаа. За энэ ажил бол 2021-нд хийгдэж дуусна. Бид нар бол нийтийн аж ахуйн үйлчилгээний газартай хамтраад хийж байна. За энэ дээр бол дулаан дархан дулааны сүлжээ дархан төмөрлөгийн үйлдвэр бол одоо машин техникээр туслаад энэ ажил ингээ явагдаж байна. Дээрх ажлын гүйцэтгэлтэй өнөөдөр аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Эрдэнэт бичлэн танилцж ажил гүйцэтгэж байгаа хүмүүст үүрэг чиглэл өглөө. Дашрамт дуртахад өнгөрөгч 16-17-ны өдрүүдэд Дархны дулааны сүлжээ хувьцаат компанийн зүгээс хотын ойд зориулсан бүтээлч ажлын хүрээнд тодорхой зарим цэгүүдэд байсан бетонны хог хаягдлыг зөөж зайлуулах ажлыг хийж гүйцэтгэсэн байна.